Ажил хийвэл ам тосноо гэсэн Монгол ардын сайхан зүүрэг байдаг. Ам тосдно гэдэг үгийн цаад утга нь ажил хийж хөдөлмөрлөвл идэх хоолтойгоо байхын далд утгыг илэрхийлж байгаа хэрэгэ. Өнөөдөр бид хөдөлмөр гэдэг нандин зүйлийг ямар амттай сайхан байдгийг жинхэнэ утгаар нь мэдэрч түүгээрээ бахархан ажиллаж байгаа улсын драмын эрдмийн театрын оюутчин, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан, төрийн дээд алдан гадас одонд Санжаажавын оюун чимгийн ажил үйлсийн багахан хэсгээр нь үзэгч таныг аялуулах гэж байгаадаа таатай байна. Энэ бол энэ цагт дурсахгүй, дурдахгүй байхын аргагүй эрхэм хүмүүн театрын гэгдэх оюунаа. Тэрээр багасаа л урлаг дуртай хүүхэд байжээ. 10 дугаар ангиа төгсөөд урлагийн хүн болохоор шийдэж улсын багшийн дээд сургуулийн кино драмын ангид шалгалт өгөх гэсэн боловч тэр жил эсэлт авдаггүй жил нь таарч. Тэгэхээр нь урлагийн газрын хаяанд байж байгаад дараа жил нь шалгалт өгье гэж бодоод драмын театрт үйлчлэгчийн ажилд орсон юм гэдгээ. Жүжигчин болох хүсэл сонирхол авьяас байсан хэдий ч хувь тавилан түүнийг энэ цагийн эгэлгүй эрхэм болгох зам руу эргэлт буцалтгүйгээр оруулж театрт орсон 2 дахь жилээсээ буюу 1974 онд тухайн үеийн улсын драмын театрт оюутчин болсон гэгээн түүхтэй. Би 10 жил байхдаа Фенер орны дууланд явдаг. Одоо урлаг маш их сонирхдаг. Тийм ирч хүчээрээ энэ драмын театрт орсон да. 10 дугаар ангид бол би шалгалт өгөөд бас дууны оперын шалгалт өгөөд шалгалтандаа би тэнцдэг байсан. Тэгэл ер нь би болмоор юм байна да. Чи ер нь сургуулиа төгсөө сургууль манайх чи 4 жилээр одоо кино драмын дээд сургууль гэдэг чинь дуулаач анги нь бас нэгдэг байсан. Тэгээд 4 жилээр элсэлт авдаг үе нь надад оногдоогүй. Би 74 онд сургууль 10 дугаар анги төгссөн. Тэгээд би 74 онд 10 дугаар анги төгсөхөөс өмнө нөгөө шалгалт өгчээсэн учраас би хүүхэд байсан болохоор тэр үедээ бас яг нэг улаарч яваагүй л дээ. Тэгээд би орхицсан байсан. Тэгэл 10 дугаар анги төгсөөл яг элсэлтийн шалгалт өгөөл хуваар авах болохтой зэрэг кино драмын ангид 4 жил элсэлт авдаг учраас тэр нь яг таараагүй. Тэгээд таараагүй учраас дараа жилийнх нь одоо 75 оны элсэлт нь байх ёстой байтал би за ер нь би хоосон үлдээд яг кино багшин дэдийнхээ ангид ороо хэл уран зохиолын анги бас аваад би тэр ангидаа тэнцчихэд сургуульд ороодоо гэж бодсон нэг л сэтгэл хөөрөхгүй ер нь би урлагийн сургуульд ормоор байна. Би нэг тийшээ очимоор байна гэж аавгаа бүр дагуулж аавдаа бүр зэмлүүлэн загнуулан байж би энд орж ирсэн. Анх удаага би театрт ороход маш их гоё байсан. Надад би анх удаага л театрт орж хүүхэд байхдаа яг юу алтан ус дахин гэж жүжиг үздэг гой жүжигийг одоо бид нэр сургуульд байхад үзүүлдэг байсан. Тэр үеэс театр гэдэг ямар гоё юм бэ? Яасан гоё улсууд байдг юм бэ гэдгийг би мөрөөдөл тэгэл орсон чинь их сайхан санагдчихсан. Тэгээд би 74 оны 10 сарын 25-нд би драмын театрт үйлчлэгчээр орж энэ театрын алтан босгыг алхсан анх удаага ийм түүхтэй. Нэг жилийн дараа ер нь би шалгалтаа өгөөд орондоо гэж би найз залуутай болцоод үерхэж явсан. Тэгтэл өөрөө ирэхгүй л одоо хүний эхнэр болохоор шийдээд тэгэл амьдралын ирэхээр хүнтэй суугаад хүүхэд гаргачлаа. Юу нөгөө сургуулаа бүр сонирхож байсан хүн чинь нөгөө үйлчлэгч ажилдаа айгүй дуртай болоод тэгээд байж 75 онд одоо энэ оюутлын тасагт Жамсаранжуу одоо ихнэр уран чимэг ихч парик руу очиж би оюутл руу орох завшин олдсон. Анхны жилдээ дагалдан оюутчноор ажилд ороод тухайн үеийн театрын мастер байсан Цэгмэд гэж уран үйлчний шавин болсон гэдэг. Цэгмэд багш оюун гэдэг эмэгтэй хүн бүрийн хийх ёстой зүйл. Тиймээс чи удахгүй сурчгнаа гэж урам хайрлаж байсан гэдгээ. Театрын түүхэнд жүжигийн хувцснуудыг гараар ойж байсан ч үе бий. Энэ нь тухайн үеийн оюутчдын чанар чансаа хөдөлмөрч занг илтгэж байгаа нэгэн хэрэг үзээ. Энэ үед дулам суран, должин суран гэх зэрэг чадaltaй оюутчид байсан бөгөөд оюунаа эгч маань Цэгмэд, Бадам сүрэн, Итгэл хэмээх маструудтай хамт нэгэн үе мөр зэрэгцэж ажиллаж байжээ.
Энэ л хүмүүс жүжигчин болох гэж зүтгэж байсан түүнийг чи юм оёхдоо дэндүү чамбаа охин байна гэж урамшуулсан нь ойдолчин болоход ихээхэн хөшүүрэг болсон гэдгээ. Энэ ойдлын машин одоо би театрт орсноос хойш одоо 3 дахь машин дээрээ сууж байгаа. Хамгийн анх эхлээд би 74 онд театрт ороод үйлчлэгч хийгээд 1 жил болоод би 75 онд ойдлын тасагт ирэхэд манай ойдлын тасаг бас сайхан уран эгч нар байсан. Тэр үе ойдлын мастраар итгэл гэж хүүхэн ажиллаж байсан. Итгэл мастртаа тэгээд 2 ойдлч эгч маань нэг нь бадам сүр нөгөөх нь цэгмэд гэж хүн байсан. Цэгмэд эгч бол бас их уран гартай сайхан тэгжин аваа байсан. Тэр хүнээс бас бид нар их юм сурсан. Би бол одоо тэр хүний бүр ёстой яхаарахгүй тэр хүний одоо оролцоотойгоор юм ойд сурсан да. Би анх эхлээд хөл машин дээр анх эхлээд би орж ирэхдээ хөл машин дээр хөлөөр гიშгдэг машин манах 3 хөл машинтай тэгээд 3 ойдлчинтай 1 мастертай ингээд дөрвөлөө байсан. Тэгээд одоо би хөл машин дээр гიშгэж чадахгүй буруу хаашаа тэр өдөртөө би их завсан л да санаа зовоод нөгөө хүүхэд юм болохоор ичээл одоо яах вэ тасарчаад байна гэл хөлөө тавихаар л утсан тасарчдаг байн сөвлөл. За зүгээрээ чи сурна. Өнөөдөр сайн гიშгэл сур маргааш чи сурчаад ирнэ шүү. Энийг одоо маргаашийн дотор л оёх ёстой гэл дан цагаан давнууд өгдөг гэсэн. Одоо юу юм бол да юу гэсэн юм бол да одоо энийг юу хийдэг юм болоо гэж юу ч мэдэхгүй хөөхтөл орж ирж байгаа юм чи. Тэгээ би нэг хаан төвч жүжигэн дээр нэг чин зэрэг гэд манад сайн хойно орс сургалт төгссөн сайн жүжигч байсан. Цооногийн дүр тоглож байгаа. Тэр үед би одоо нөгөө юугаа үзчихээд хяналтаа үзэх завгүй нөгөө хоцонороо барахгүй ингээд пижгэнж яхал дараа нь яг жүжиг тоглосны дараа жүжигээ нээлттэй ингээд үзсэн чинь тэр хүүхэд маань л ингээд энэ дадаг арай л жижигхэн болчлоо. Та минийхийг л хамгийн бага хийчлээ. Хамгийн багт нь сүүлд нь хийгээд миний дадгийг багтуулчлаа гэхээр зүгээр одоо чи одоо юм одоо бүр цаг намжихгүй болцсон чи зүгээр наадхаа өмсөөл гар гэд нэрэл үнэндээ багдсан байхгүй юу? Тэгээ гаргацсан. Тэгээд би нөгөө гол оройлооч мэдхгүй шахуул нөгөө за цаанаг нь одоо ер нь юу юм бол гол оройл гэдгийг яг бас нэг таамаглаад яг тэр дүр бүтээхтэй ер нь ямар байдаг юм бол гэд нэг анзаарахгүй явуулчихж байгаа юм чинь. Тэгсэн чинь тэр жүжигийн нээлт боллоо дараа нь 2 тоглолоо. Тэгсэн чинь нээлтний дараа тэгж байна. Би ингээд жүжигээ үзэл харсан чинь нөгөө дадг нь айгу багдцсан. Тэгээд би өөрөөсөө ичиж байгаа юм чинь хөөх бурхан минь би ямар тэнийг юм бэ? Яана одоо чи ороод ирээ би дадгаа өстө чамд өөрчилж өгье өстө арай л муухай юм хийчихээ. Ороод ир гэсэн тэгэлгүүдээ тэгэл шүүдээ гэл нөөт чи орж ирээд маргааш нь засуулаад гараал яасан чи яг маргаашийнхаа 2 тоглолтод шилдэг дүрийн шагнал авч ирсэн байхгүй. Тэгээ ямар сэндэ тэр баяр хүргээд та зассан учраас би шилдэг дүрийн шагнал авлаа. Жижигхэн дадагтай байсан бол би шагнал авахгүй ч байсан байж магадгүй гэ. Тэгэл би яг тэрнээс бас бодоод за хүнээс зөрж болдгоо юм байна шүү. Том хийгээрээ гэвэл би жижиг хийгээд бүр заавал тэрийг өгөх гээд улаараад өмсгөө гаргасан чинь өөрөө тэрнээсээ ичээд тэгээд ер нь болдгоо юм байна. Яг эднэр чи өөрөө өөрсдөө мэддэг болсууд байна. Ер нь л иймэрхүү байдлыг бас олон гаргаж болохгүй юм байна гэдгийг бас хатуу ойлгож ил байлаа. Тэгээд жүжигийн хувцас гэдэг бол бас гоё доо яг нөгөө өөрсдийнхөө зохиол таарсан, өөрсдийнхөө дүр таарсан найруулагч нар яаж хүнээс сонгож авдгийг маш гоё ингээл дүрдээ бүр бүтэн орцсон. Тийм учраас бас хувцас нь яг тэр дүртэйгээ адилхан л бас зохицолдохгүй бол бас л болохгүй хаашаа шүмс хувцас өмсгч болохгүйгаас хойш бас жүжигийн хувцас гэдэг чинь нэг талаараа бас хүнд ингээд айгүй их гоё мэдрэмж өгдөг. Айгүй их өндөр ийм гоё шаардлагатай маш гоё юмыг ингэж хийдэг учраас бас энэ сэтгэл дүүрэн. Ер нь театрт ороод ирсэн хүн болго барахтаа гардггүй. Театрт бол дандаа л гоё улсууд, гоё сайхан л байхын төлөө амьдардаг. Тийм л улсууд бас элэг зүрхтэй л орж ирдэг л гэж би боддог шүү. Театрын ойзолчин нь зураачийн гаргасан зураг эскизийн дагуу уран бүтээлийн болон жүжигчдийн хувцас хэрэгслийг ойж тухайн уран бүтээлийн утга санааг илэрхийлэх, мөн жүжигийн тайз декорацийн шийдлийг зөв харагдуулах, орон зайн болон цаг хугацааг ойлгохдгүйцээр харагдуулдгаараа онцлог юм а.
Зах зээлийн үед театр жүжиг үзэгчээр тасраагүйч нэгэн үе орон тооны сомготод хийснээр тэрээр оёдлын цэгтээ ганцаархнаа ажиллаж бүтэн театрын томоохон арын албыг ганцаархнаа нуруун дээрээ үүрч бүтэн 7 жилийг ардаа үзсэн юм гэдгээ. Тэр үед сонгодог болон түүхэн томоохон жүжгүүд театрт тавигдаж ганцаараа дийлэхгүй үедээ гэр бүлийнхэнтэйгээ нийлж зарим ажлаа нугалж байсан дурсамжч түүнд үлджээ. Ер нь түүний гэр бүлийнхний тухай энд тодоос тод онцлон дурдах нь зүйтэй. Нийгмийн хүнд үед Монголын драмын урлагт хувь нэмрээ оруулж явсан тэдний уралсан хувцас эдүгээрч театрын хувцсны фондод хадгалагдсаар байгаа гинэ. Уран бүсгүйг өвчин болгоход оюун чимээгчийн ижи ихээхэн дэм болсон гэдгээ. Ээж минь одоо 88 настай сайхан азаа бууралгүй өр хүүхдтэй ч зэнэрээр тойруулсан бас л уран гартай. Би бас юу ч чаддгүй юм хийдгүүд байхдаа ээжээсээ өвлсөн байх гэж боддгийн. Ээж минь одоо ах дүүнэрээр бас их юм ойдог. Одоогоор манай ээж чинь хүүхдийн баривч хөөргөний дайлан оюун шүү дээ. Миний хийж чаддгүй юмыг л ээж хийдэг. Би ер нь хөөргөний дайлан хүүхдийн баривч бага ойдог. Баргалж ойдгүй байхад гэхэд баргалж хэлсдэхгүй. Хүстэй дээл хүртэл оёхтой бүр тундургүй хүн. Тэгээд ээж минь тэр бүхнийг гүйцээж өгнө. Тэгээ ээж минь одоогоор л юм ойд сууна. Өстой жинхэнэ өөрийнхөө оюутны хөл машин дээр л одоо 88-та буурал нүд хараа сайтай тэгээд ойжил суудгийн. Тэгээ очиход дандаа хүлээж суудгийн. Тэгээд заримдаа ч би ажилтаа гэл бас өстой цаг наргүй ажилдаг болохоор ээж дээр бас нэг удаан очдог. Ээжигээ бас харуулад байдгийн. Тэгээ манай дүү битгий ээж дээр ирнэ гэж хэлээрээ ээж хоол цагаа бэлтчихэд хүлээгээд байдгийн. Ирэхээрээ шууд иржвэ гэж надад загсан учраас би одоо ээжигээ харуулж яхаар гээд ээжтэй ер нь хэлэхгүйгээр шууд очдог. Очихоор л хүмэн хүрээд ирлээгүй чи яаж ороод ир ойрхон ирж байгаараа л гэж хэлээл баярлал зайлвал үнсэл явуулна л да. Тэгэл одоо хүн амтан дагуулад очих юм бол бүр ч их баяртай. Ер нь л хүн дуртай хүн байдаг. Түүний итвэх санаачлаг, авьяас чадвараа дайжлан олон жил үр бүтээл тогтвор суурьшилтай ажиллаж, уран бүтээлийн арын албыг чанарын өндөр түвшинд гүйцэтгэж ирсэн хөдөлмөрийг үнэлж, 1997 онд боловсрол соёлын шинжлэх ухааны яамны жуу хүчиг, 2006 онд Монгол улсын соёлын тэргүүний ажилтны цол тэмдэг, их Монгол улс байгуулагдсны 800 жилийн ой медалаар тус шагнаж байсан гэдгээ. Сайшигтахаар сайн ажиллаж чин сэтгэлээсээ чармайж зүтгэвэл алдар хүндийн оргил хажууханд байж тэнгэрт гялалзах алтан газыг дэрэгдээсээ аргамжиж болдгийм байна гэдгийн нэгэн төлөөлөл бол оюунаа ихч. Хөдөлмөрлөж зүтгэсээр олж авсан алдар хүнд нүүр бардам нэр хүндтэй. Нэвтрүүлгийн баатар болсон энэ эрхмийн ажил хөдөлмөрийг Монгол улсын төр засаг өндрөөр үнэлж 2011 онд алтан гадас хэмээх эрхэм модонгоор Ингрийн медалж байжээ. За миний хувьд бас онцлж идэх хэд хэдэн зүйл байна л да. За миний одоо юу гэдгийг хамгийн ихэд 97 онд хаан түүхчүүдийн хааны одоо миний 3 одоо хувцас байдгийн. Хаан түүхчүүдийн 3 одоо киногоор ярих юм бол 3 анги жүжиг штэ. Тэрэн дээр хаан хөө хаан тэгээ хөгшин хаан гэдэг ингээд энэ 3 хувцсыг бол жишээ нь гурван хааны хувцсыг ингээд ойсон байх штэ тий. За тэгэл дунд нь бол маш олон одоо тийм одоо үндэсний сонгодог хэлбэрийн одоо жүжигүүдийг бол хувцсыг хийж урдаж өгсөн. Зүгээр сонгодог жүжигүүдээс гэх юм бол хамгийн сүүлд тэгэл ярих юм бол одоо за манай Баатар найруулагчийн найруулсан Кихот ноён жүжигийн одоо хувцснууд байна. Энэ хувцснуудыг бол манай оюунаагч минь бол бас гайхалтай сайхан одоо урлаж шаглаж ойж өгсөн. Ер нь бол яг хүмүүсүүдийн яг хувцсанд жүжигчдийн яг биед нь тааруулж байгааг бол гайхалтай сайн мэдэрдэг. Тэрнээс гадна зарим нэг зүйл дээр өөрөө бас зураач нартайгаа жүжигчтэйгээ бас зөвлөдөг. Энэ хувцсыг чи ингээ хийчихлээ тийм ээ. Чиний одоо жүжиглэх үйл хөдлөл тийм ээ. Энэ болгонд чинь бас саад учирч бас болох юм аа. Тийм учраас баг зэрэг ингээд өөрчилчүүл яах вэ гэдэг. Яг тэр хэлсэн яриа нь бол тайзан дээр гараад хийхэд бол их юу гэмтэй. Тэр зөвлөгөө нь бол онсон байдгийг. Театрт орж анх ажиллахаас өмнө
би оюунаагчийг мэддэг байсан. Яагаад гэвэл манай ээж аваач хоёулаа урлагийн хүн байсан болохоор би байнга нөгөө театр дээр ирдэг. Мөн тэрнээс гадна манай оюунаагч нь манай хажуудлын байранд байдаг байсан. Ирж очдог. Тэгээ манай оюутлын оюунаагч хөөрхөн ихч гэж би нэрэлдэг байсан. Тэгээ оюунаагчтай бол олон жил хамт ажиллаа. Үнэхээр гайхалтай сайхан эмэгтэй, мундаг оюутчин, уран бүтээлч хүнийг одоо маш гайхалтай мэдэрч чаддгаарыг онцлогтой ийм оюутчин гэж би боддог. Хизээч бидний төлөө бол үгүй гэж хэлдэггүй. Ямар нэгэн уран бүтээлийг хийхэд бол үргэлжийн мөнгөл за тгий ингээ гэдэг энэ хувцсыг ингэмээр тэгж янзламаар байна гэдэг тэгэлгүй яхав тгий гэдэг бидний одоо сэтгэл санаанд их таалтал ингэж оюуч өгдөгөөр бас их гайхалтай юм манай оюутчин гэж боддог. Сайтай хүн их цугладаг гэдэг манай оюунаагч ерөөсөө хүмүүсийг ялгадаг, хүн болгонтой сайхан харьцдаг, их сайхан энергитэй юм хүн. Тэдний өрөөнд хүн болгон жүжигчин, уран бүтээлч, ажилчин, бусад театрын хүмүүс хүртэл ирж цуглардаг. Тийм учраас энэ сайхан ааш, энэ сайхан энергиээр 40 жил одоо энэ театрыг хийгүүлсэнд баяр хүргэе оюунаагчтай. Хайртай шүү. Уралсан бүхэн чинь театрын цайснаа амилдаг, жүжигчин болгоныг амилуулж өгдөг шүү. Таны бүтээл чинь би бол энэ Монголын хамгийн том дизайнерын нэг гэж оюунаагчийг боддгоо. Энэ сайхан оюутлын мастерэгчтэй амьдралд нь аз жаргал эрүүл энхийг хүсье. За би одоо оюунаагчтайг бол хамтарч ажиллаад 15 жилийг одоо үдэж байна. Анх 2000 он театрт орсноос ахуулаад одоо оюунаагчтай хамтарч ажилласан гэсэн үг. Гэхдээ бас нэг зүйлийг хэлэхэд бол театрт орохоос өмнө би оюутан байхдаа л оюунаагчтайгаа хамтарч ажиллаж ирсэн юм байлаа. Одоо учир юу хэмээвээс одоо манай ардын жүжигчин Тамхи багшийн маань одоо манай ангийн төгсөлтөөр хийжсэн Харсны хайрцагт жүжигийн Фердинанд тоглох надад бас анс тохиолсон. Харсны хайрцагт жүжигийн маань хувцсыг манай оюунаагч одоо ойж тэгээд миний дүр Фердинандын дүрийг одоо тоглоход тийм ээ тэр дүү тоглоход одоо оюунаагч маань том төс хүргэсэн гэдэг одоо тэр сайхан хувцаар нь би гойж оюунаагчийнхаа алтан сайхан гараар уралсан энэ сайхан хувцаар гойж одоо хамгийн анхны урлагт одоо хөлөө тавьж байлаа, гараагаа эхэлж байлаа. Тийм учраас үнэхээр одоо оюунаагчтай бол баярлахгүй байхын аргагүй их бэлгшээдэг, бэлэг дэмрэлттэй байдаг. Тэрээр дөрвөн сайхан хүүхэд төрүүлж өсгсөн алдар дээж хэдийгээр амьдралын хань түшиг тулгуур болсон хайртай хань нь Тэнгэрийн орноо зорьцсон ч сайн ханыхаа үргэлжлэл залгамж халаа болсон үр хүүхдүүдээ тэг сайхан явааг нь хараад баярлаж суудаг бидэнтэй хуучилсан юм аа. Миний амьдрал бол бас дандаа өнгөтэй өдтэй ихснээр болохгүй. Би бол сайхан хантай уучраад дөрвөн сайхан хүүхэд төрүүлсэн. Нэг охинтой, 3 хүүхэдтэй дөрүүлээд боловсрал эзэмссэн. Би ч өөрөө сургууль төгсөөгүй болохоор 4 сайхан хүүхэдтэй дөрүүлэнгийн сургуулиар нь явуулах бүр хүсэл дүүрэн хүмүүжүүлсэн. Хүүхдүүд маань бас хүмүүжил сайтай гэж би боддог. Ер нь л бол юм хийдэг, юмны захаас эхэлдэг. Нэг урлагийн хүн байж байгаад одоо төр завсарлчаад байгаа. Нэг хүү маань цэрэгчин болсон. Ер нь тэгээд бас нэг ээж нь урлагт дуртай байсан болохоор бас нэг хүүхэд нь чимээгүй явж байгаад их сургууль дундаас цэрэгчин болчдөг бас тийм ерөөл хувь тавилан байх юм. Тэгээд бас өчнөө гадаад дотоодоор явж тоглолт хийсэн, бас сайхан хантай болсон, хань нь бас цэрэгчин. Ингээд бас сайхан үр ач нартай боллоо, 5 сайхан ач зээтэй. Дандаа л хүү нэг охинтой, нэг ач охинтой байвал бас хөөрхөн л баха. Одоо дахиад гарах үз. Тэгээд ер нь амьдралын утга учир гэдэг чинь бас гэрийн одоо хүмүүжил, гэр бүлийн амьдралаас бас их шалтгаалдаг юм байна. Бид хоёр бол хар нялхаас 10 жил байхдаа үерхэж байгаа л суусан. Тэгээд олон жил үерхжээ суусан. Яг нэг гэрт орохдоо бол бид хоёр 76 онд ороод 77 онд анхныхаа охиныг төрүүлсэн. Бас хүнтэй үерхэж, найзалж, удаан танилцж явсныхаа хүчинд бас би сайн хантай авчирсан гэж боддог. Хүүхдүүд маань сайн хүмүүжлэлтэй, удам өгсаа маань бас сайн. Ийм болохоор бас өөр хүүхдүүдтэй баярлж явдаг да. Энэ жил гэхэл хүүхдүүд маань нэрвэд дэрвэхээр чадах ятгаараа
хүртэл надад бас цэслэнгийн байшин барьж өгсөн. Би ч одоо олон зээх хүүхдээ ажил гэж яваад харин хүүхдүүдээ баг хардаг. Энэ жилдээ л харин нэг хүүхдэд нэг жоохон баригдаж байгаа. Тэгэхдээ би ажилдаа бол их дуртай. Тэрээр 1974 оноос хойш идүүгээ хүртэл зөвхөн театрын тайзнаар тоглогдсон 180 гаруй өөрийн болоод дэлхийн сонгодог жүжигүүдийн туслах болоод гол дүрийн хувцсыг урлан бүтээжээ. Хамгийн багаар л бодоход нэг жүжигт гол дүрээс гадна 4-5 туслах дүр байдгаа гэж төсөөлөн бодоход түүний уралсан бүтээлийн тоо гэж чамлахааргүй өндөр тоо гарна. Вильям Шекспирийн алдарт Ромео Жюльеттаас ахуулаад Девачингийн хаалга, Дон Жуан, Парисын дархиисэм, Гамлет, Хаан Түү, Тэнгэрийн хүү, Ануу хатан гээд олон жүжигчийн хувцсыг тэрээр шагналсан. Ромео Жюльетта Тэнгэрийн хүү жүжигчийн хувцсыг театрынхаа зураачдтай зөвлөлдөж өөрөө бие дааж ойж байсан гэгээхэн түүхч түүнд бий. Жүжигчийн хувцсыг урлнаа гэдэг тийм ч амархан ажил биш. Мэдрэмж ур ухаан их шаарддаг зүйл. Тэрээр 1996 онд найруулагч Монгол улсын соёлын гавьяа зүтгэлтэн Найдан Доржийн найруулж зураач Санжаа Сүрэнгийн бүтээсэн алдарт Ромео Жюльетта жүжигчийн хувцсыг өөрөө гардаж бүхий л чимэг зүйл хэрэгсэлтэй нь урлсан болохоор энэ бүтээлдээ хайртай байдаг гинэ. Энэ удаад ч тэрээр Монгол улсын төрийн сойрхот Улсын драмын Эрдмийн театрын ерөнхий найруулагч Намнангийн Наранбаатарын найруулгаар 20 жилийн дараа тавигдсан Ромео Жюльетта жүжигчийн хувцснуудыг шавнарынхаа хамт урлжээ. За ингээд бид нар одоо сая бол хамгийн сүүлд одоо энэ Ромео Жюльеттагийн хувцсыг хийгээд дуусаад удаагүй. Тэгээ одоо бид нар тайлан тооцоонд орцсон явж байгаа. Одоо бүгдээрээ л хамтрал тайлан тооцоогоос гэсэн хийдэг. Одоо энэ хоёр охин маань одоо бас хоёулаа дээд сургууль төгсөөд ирсэн хоёр хөөрхөн охин бас юм сайн хийж байгаа. Тэгээд одоо би энэ тайлан тооцоогч гэсэн сургана гэж боддог. Ер нь хүүхэд багасаа хүмүүс юмаа сурч л байвал өөрсөнд нь л хэрэгтэй. Тэгээд энэ сайхан хувцснуудыг одоо манай энэ хоёр охин хийсэн, төвшин цэцэг маань гол дүрүүдээ хийсэн. Манай хоёр охин бас бүх одоо ийм хувцснуудыг бүгдийг одоо хийсэнтэй. Ер нь ихэнх хувцснуудаа. Би одоо ганцхан жагагийн хувцсыг л хийсэн. Өөр одоо тэгэл ингээд бүх ингээд гой юмнуудыг жижиг саж гоёлынх нь юмнууд бүх л ингээд нарийн нандин юмнуудыг бол бас хийж янзлал ингээд бас энэ их гоё шийдэлтэй шин сэтгэлгээгээр хийсэн жүжиг. Тий олон урдны одоо Ромео Жюльеттагийн одоо энэ Ромео Жюльетта чинь 20 жилийн өмнөх одоо энэ чинь хэдэн онд байна? 96 онд байна. Энэ одоо хуучин Ромео Жюльеттагийн энэ зураг найруулагч Найдан Дорж ерөнхий зураачаар Санжаа Сүрэн ажиллаж ирсэн. Тэгээ одоо энд ингээд энэ жүжигчид бүгд залуу байгаа. Одоо энд нь ингээд би байна. Энд ингээд манайхны хүүхдүүд ийм жоохон байсан. Одоо бүгдээрээ том усуд болцгоос. Одоо ингээд харахад бол бас л гоё багталтай. Бото зургнууд бас зөндөө байгаа л да. Гол оройд нь гэрэл сүх одон чимэг урнаа ариун болд Дэмэд Баатар ингээд онон тэр тоглож исэн үлзий хүү жаргал сайхан тэгэл бас тэр үеийг бас яг эзгэнж ирсэн шүү. Ромео Жюльеттыг бол өстой баян хүн үздэг. Ерөөсө цагийн үеийн одоо залуучууд бол дандаа үздэг их гоё. Тэгээд энэ сүүлийн үеийн жүжигүүд бол ингээд орчин солигдсон ч гэсэн өөрчлөлт юу энэ одоо том бүтээл чинь угаасаа яг хүний амьдрал дотор гардаг энэ сэтгэлийн одоо хайр сэтгэлийн бүр үнч баталгаа болсон Ромео Жюльеттыг бол үнэхээр залуучууд бол сонирхож үздэг. Энэ бас сайхан агуу сайхан бүтээл юм да. Тэгээд одоо бид нар бас ийм сайхан том бүтээлийн ард гарчаад ингээд байж байна. Бид нар ингээд хамтраад ажиллаад олон сайхан жүжигийн ард гарсан. Бидний бахархал бол одоо үнэхээр энэ олон сайхан жүжигийг яаж урлж, яаж чимчээх үү гэдгийг бас энэ залуу хооч үедээ бас сургаж зааж зөвлөж өгсөндөө ч бас баяртай явна. Тэгээд бид наргүйгээр одоо бас энэ жүжигийн хувцгүйгээр одоо бас түүх гэд өгүүлэхэд бас хэцүү. Тэгэхээр бидний одоо хийсэн бүтээл бол үнэхээр түүх болж үлдчихэж байгаа. Энэ сайхан уран бүтээлчд амьлуулад бид энэ өмссөн
бид ингээ хувцсан хувцас амьдлуулж өгсөн жүжигчтэй бас маш их баярлж явдаг. Тэгээ үнэхээр хувц бурхан бие чөтгөр гэдэг шиг хувц сайхан байхад л одоо хүний одоо ийм гоо үзэмж одоо тэр үеийнхэн дүр төрх тэр үеийн улсуудын характер бүгдийг гаргаж өгдөгтэй л онцлог байгаа юм л да. Оюунаа гэх юм хамгийн сүүлд одоо манай театрын сүүлийн бүтээл бол William Shakespeare Ромео и Жюльетта жүжигийн одоо хувцсан дээр бол ажилласан. За мэдээж хувцсны хувьд бол нэлээ их тийм авангард, их тийм фэшн тал руугаа болсон. Тэгээд энэ хувцсыг бол одоо удаан насжилттай, эдлгээтэй байх нь бол гарцаагүй одоо оюутчноос бол шууд шалтгаалдаг. Тэгээд энэ илүү их төвөгтэй, нарийн ажиллагаатай энэ хувцс загварын одоо энэ загвартлаг хувцсан дээр оюунаа гэх юм үнэхээр их сайхан чадварлаг, туршлагаараа одоо бидэнд нөлөөж их сайхан амжилттай сайхан ажилласан. Би 20 гаруй жилийн өмнө Ромеогийн дүр тоглож исэн. 1996 онд би анх театрт ороод ер нь бол зураач Санжай Сүрэнгой бол Ромео бол нэг ийм хувцастай байна гэсэн юм зураг зурцсан байсан эскизийг хараад би тэрэн дээр бол нэг тийм төсөөлөл төрөөгүй ямар ч байх юм гээд тэгсэн чинь нэг өдөр сургуульд хийгээл жүжиг нээхэд өгчихсэн чи ирж хувцаа үзгээд гисэн оюунагч. Тэгээ ингээ орсон чинь ингээд өмсөд үтсэн чинь тэр зурсан зургнаас бүр ингээд шал өөр ингээд өмсөнгүүд л ерөөсөө ингээд би бүр тэр ингээд нэг дүрлүгөө харах шиг болоод ерөнхийдөө бол би ингээд дүрээ хайж исэн ямар хүн байх вэ те. Тэгэл нэг оюунагчийн өөрөө нэг тийм том тойл үе тийм хуучны сургуулиудад байдаг шиг. Тэгэл би тэрийг хараад ингээд зогсоол ингээд яаж юм нөхөө таарч нөө гэсэн таарч гэсэн тэгэл ингээд хамтсуу үзэл доошоо үзэл тэгснэ. За ингээд миний хөө ингээд нэг хөдлөөдөхтэй гараа ингээд гэсэн чи ингээ өрсөн чи жоохон таталтуу байхгүй. Гэсэн чи өшөө сайн хөдлөсөн чи жоохон татуу байна гэсэн. Тэгээд ингээд жүжиг хувцас хийсэн. Тэгээд өмссөн. Тэгээд ер нь бол жүжигийн хувцас бол амьдралын жирийн хувцаснаас их өөр л дээ. Тэр чинь одоо миний дүр бол их одоо тэрэн дээр чинь тэмцэлт нь, ноцолт нь, зодолт нь, өсрөн нь, харайн тий бүх юм чөлөөтэй байх. Тэгээд тэр чинь үдээстэй яг тийм одоо сонгодог тийм их гоё тийм хувцас байсан л да. Тэгээ ширээр хийсэн. Тэр хувцсыг бол үнэхээр сайхан гаргаж өгсөн. Театрын найруулагч ямар нэгэн жүжиг тавихаасаа өмнө тайзны зураач, тайз засагч, мужаан ойдлчонтойгоо зөвлөлдөж ярилцдаг байна. Ингэж хамтын хүчээр нэгэн баг болж ажилласны үндсэн дээр олонний сэтгэл хүрэх чанартай уран бүтээл төрдөг жамтай. Тэр театрынхаа жүжигчдийг сайхан хувцсаар гоёх юмсан гэж үргэлж хичээдэг. Уралсан хувцсыг өмсөөд тайзан дээр тоглож байгаа жүжигчдийг хараад хамгийн ихээр урам зориг, эрч хүчийг авдгаа тэр үгүйсэн. Өнөөдрийн тоглолт эхлэхэд ердөө хэдхэн минут дутуу байна. Ингээд хамтдаа Улсын драмын Эрдмийн театрын эмэгтэй хувцсны өрөөгөөр зочлоод гарья. Театрын эмэгтэй хувцсны эрхлэгчээр Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан байгаль ажилладаг бөгөөд Улсын драмын Эрдмийн театртаа үнэнчээр ажиллаж байгаа цөөхөн уран бүтээлчдийн нэг юм аа. За бид нар эмэгтэй хувцсныхаа өрөөнд ороод ирлээ. Энэ миний найз байглаа. Хувцсны эрхлэгч эмэгтэй найз оюунч юм. Хувцсны эрхлэгч одоо бид хоёр хамтраад олон жил хамт ажиллаж байгаа. Одоо бас л 40 жил болох нь биш шүү. Байглаач бас. Тий, одоо 30 хэдэн жил болсон. Тий, 30 хэдэн жил болсон байна. Тэгээ одоо энэ хувцснуудын маань ингээд бас сайхан ингээд юу яагаад хадгалаад юм цэгцлээд юм янзлаад ингээд одоо явдаг. Одоо энэ миний хийсэн хувцснууд байна. Тэнгэрийн хүү жүжигийн хувцснууд одоо ингээд бүгдийн юу яавал хийж багшгүй л дээ. Тий. Ингээл харуулах байхлаа. Энэ ч одоо дандаа хаттуудын хувцас байгаа шүү дээ. Тий, хаттуудын хувцас. Оюунаа ч одоо хатан хаарц зэрэн тэгэл бүгдийн л одоо юу юм да. Хувцсуудыг оюун. Тий, энэ одоо Монгол хатных байна, энэ Шувхан хатных байна. Одоо бэлэн тэгэл доороос үйлдвэрлэлээс зураач эскизийг гаргаал. Оюунаа маань оёод бэлэндээ тушааж өгөөл тэгэл ийм л дамжлагтай явдаг хүмүүсүүд. Манай театрын ч одоо ингээд бүгдээрээ эв нэгдэлтэй ажиллана. Одоо жүжигийнхээ хувцсыг бүгдээ сэтгэл гаргана. Одоо энийгээ яах вэ? Энийгээ тэх вэ? Одоо оюунаа маань ийм юм хэрэгтэй шүү гэдэг. Одоо энэ Парисын дарих юу Ромео и Жюльеттагийн хэний оюун дарийн хувцс байна. Өрлөг ихийн хувцс одоо ийм өөр өрмөгцөөр хийсэн. Одоо ийм орчин үеийн загвартай.
Жүжигний хувцас уралхад уран чадвар сэтгэлгээ их шаарддаг. Сонгодог болон түүхэн жүжигний хувцсыг ойход асар их хөдөлмөр зарцуулдаг. Эсгэж, оёх, зурах, бодох гээд маш нарийн ажиллагаатай. Хэрхэн яаж хийвэл энэ хувцас тухайн дүрээ бүтээж байгаа жүжигчэндээ илүү сайн тохирох гээд олон зүйл дээр ухаанаа уралдуулах шаардлага гардаг байна. За өнөөдөр ингээд бидний хамгийн хайртай хүний нэг манай оюунаа хичээний урлагт ажилласны 40 жилийн өдөр тохиож байна. Театр бол мэдээж хамтын бүтээлгүйгээр бүтэхгүй, театрын урлаг, театрын бүтээлүүд хамтын бүтээлээр бүтдэг. Энэ дундаа тодорхой хэмжээний орон зайг 40 жилийн нүр их хүч хөдөлмөрөөр зарцуулсан оюунаа хичээхээ энэ баярын өдөр би хамт арын албаныхаа хамт олныг төлөөлж таньда уртнаас удаан жаргал гарчин уулан уран байж үйлчин уулан дэлгэрэх болтугай гэсэн сайхан явдлыг зөвшөөрж байна. Манай театрын бас нэг эд эсэл болсон. Одоо оюуны оюунаа хичээл маань одоо 40 жилийн театрт одоо ажиллаад 40 жилийн нүүр үзжээ. 40 жил одоо жүжигчд бидний одоо мөрийг бүтэн байлгах, хайзан дээр нүүр бардам жүжиглэх энэ сайхан одоо зүйлийг хангаж өгдөг оюучин оюунаа хичээлд одоо дахин баярын мэнд хүргэмээр байна. Миний хувьд хэм бол 1999 оноос хойш энэ хүү театрт ажиллаж байхдаа оюунаа хичээлтэйгээ их ойр дотн ажиллаж байлаа. Үг сайхан хүлээж авна. Жүжигчин одоо өөрийнх нь дүр дээр ажиллаж жишээ нь хувцсан дээрээ ийм янзлмаараа нинийн ингэмээр байна гэдэг дээр их сайхан хүлээж авна. Их сайхан нийтж хөгжилтэй ийм сайхан хүн байгаа. Одоо найз нөхдийн хэмжээнд гэж ярьж болно. Тэгээ оюунаа ихчтэй, оюунаа найздаа одоо чин сэтгэлээсээ баярын мэндийг хүргэмээр байна. Ер нь театрын бүтээл гэдэг бол хамтын бүтээл байдаг. Тэгээ одоо тайзан дээр бол гарахад жүжигчиндэд одоо үзэгчд маань баяр хүргэж байдаг л да. Гэтэл тэрний ард байгаа арын албаныхан бол маш их том үүргийг гүйцэтгэдэг. Тэр жүжигчний өнөөдөр өмсөж байгаа хувцас, үс гизэг, нүүр царай одоо тэр тайз, гэрэл, жижиг хэрэгэл бүх юмыг тэр арын албаныхан гүйцэтгэж байдаг. За тэр дотор манай одоо оюунаа хичээний мэргэжил бол гайхамшигтай мэргэжил. Жүжигчин хүн нөгөө дүрдээ ороход маш том одоо нөлөө үзүүлдэг гэж хэлж байна. За тэгээд театрын хувцас гэдэг бол бусад зүгээр одоо юу гэдэг тийм ээ гоёлын хувцас ч юм уу янз бүрийн хувцснаас маш өөр онцлогтой. Яагаад гэвэл тэр жүжигчин хүн өөрийнхөө дүрийг бүтээхэд тэр хувцас бол одоо яг тэр жүжигчний тэр дүрд бол ингээд биеинд нь таарсан хөдөлгөөнд нь одоо саадгүй маш олон талын юмыг агуулсан байдаг. Тэгээ манай оюунаа хичээл энэ тал дээр туршлагатай. Тэр гайхалтай туршлагатай. За оюунаа хичээл одоо би бол бидний үеийн төлөөлөл одоо ер нь 2000 он театрт орж ирсэн. Тэгээ 2000 оноос бол одоо уран бүтээлээ тойрвж эхэлсэн байгаа. Драма театрт ажиллаад. Тэр цагаас хойш оюунаа хичээл одоо олон сайхан уран бүтээл дээр одоо хамтарч ажиллалаа. Тэгээд одоо юу гэдгийг ажил босоо хойно бид нар чинь оюунаа хичээлээ одоо юу гэдгийг энэ оюунаа хичээл хамгийн чухал үүргийг үүсгэж байгаа шүү дээ бас нэ тий хувцас бидний хувцас өмсөх тайзан дээр гарч өмсөх хувцсыг минь ойдог гэдэг утгаараа тэгээд богиндох асах түр одоо юу гэдгийг буцааж хасах буцаа хувцаа болох хувцаа уурах жишээ нь ийм олон сайхан одоо ийм сад бэрхшээлүүд гардаг юм л та. Тэгээ энэ бүхнийг одоо оюунаа хичээлээ хамтарч тууж нэг басны хамт л бид нартай уран бүтээлийг тойролцож явдаг хүмүүс яхаа аргагүй оюунаач. За тэрнээс гадна оюунаа хичтэйгээ би бас аль эртний одоо юу гэдгийг танил гэж хэлж болно. Яа тэгэхээр оюунаа хичийн охин маань манай туяа жаргал гэж охин байсан оюунаа хичийн охин. Бид хоёр 10 жилд нэг ангид байсан хоёр ингээд бид нар сайхан найз нөхдөд байсан. Нэг оюунаа хичээндээс орж гардаг байсан учраас их дотн байдаг байсан. Тэгээд оюунаа хичтэй бол ер нь бол хар багаасаа одоо юу гэдгийг амьдрал дээр ч тэр ажил дээр ч тэр ингээд хамт ажиллах юм хувь тавилантай байж бас энэгээрээ бас багахж явах юм да. Тэгээ энэ бол хүний хувь зохиол юм. Тэгээд оюунаа хичтэй цаашдын амьдралд нь маш их аз жаргал одоо ирүүдийн хий бүсэн өрөө. Энэ жил түүний театрын босго алхаж орсон 40 жилийн ой тохиож байна. Улсын драмын эрдмийн театр, урлаг маркет компанитай хамтарч түүний уран бүтээлүүдийн дээжсээс харуулсан Театрын оюунаа хэмээх тайлан тоглолтыг энэ сарын 21-нд үзэгчдэд хүргэхээр бэлтгэл ажилдаа хэдийнэ оржээ. Энэ тоглолтод түүний уралсан гайхамшигтай бүтээлүүдийг театрын бурхад амьлуулсан гайхалтай нэгэн үдэш болох нэ.
Энэхүү тоглолтыг Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Улсын драмын эрдмийн театрын найруулагч Төвшин найруулж байгаа ажээ. За аливаа орон бүтээл үзэгчдийн хүртэл болох юм маш олон шат дамжлагыг давдаг. Энэ орон бүтээлийг тайзан дээр жүжигчид, найруулагчид ажиллахаас гадна театрын арын албаныхан гэдэг маш том тийм фронт гэдэг. Тэдний ажил орон бүтээл бол бидний бүтээж байгаа, амьлуулж байгаа тэр дүр жүжигэнд хамгийн их эерэг нөлөөтэй ажил байдаг. Тэр дундаас бид нэр театрынхаа 85 жилийн ойд зориулж театрын орон бүтээлчдийнхээ орон бүтээлийн болон урлан бүтээхийн авьяас эрдмийн төмөө олондоо төлөвлөх талаар бодож энэ үйлдвэр ангийнхаа ойдлчин мастер оюун чимгийнхаа орон бүтээлийн тоглолтыг хийж байгаадаа манай хамт олон баяртай байна. Ер нь бол оюунаа гэгч маань театрт бүх насаа зориулж бүх үйлсээ, бүх урлангаа чанартай сайн болгох талаар анхаарлаа тавьдаг хүн. Тийм ч учраас бидний гарч байгаа уран бүтээл чанартай болдог гэдэгт итгэлтэй байдаг. Бидний хизээд ч ороход үгүй гэж хэлдэггүй. Энэ бол гайхалтай сайхан чанар гэж боддог. Оюунагчтай хайртай шүү. Амжилт хүсье. За тэгээд олон юм ярих юм бол тэгээд оюунагчигээ магтаж өгөндөө. За харин таны дээр муу сангийн чинь би хэлдэ шүү. За тэгья гэд хүний хэлсэн болгоныг л тэгдэг чинь таны хамгийн муу сан шүү. Тэрийг л би танд хэлчихье. За Монголын орчин цагийн театрын урлагт амьдралынхаа тал 40 жилийг зүтгэж яваа хоёргүй сэтгэл зүсгийн оюунаа гэгчтэй юун төрөнд одоо шинэ жилийн баярын мэндийг хүргэе. Тэгээд ирж буй он танд аз хэмэр, эрүүл мэнд, аз жаргалаар дүүрэн байх болтугай гэж хүсэн өрөө. Тэгээд 21-нд одоо өөрийнхөө энэ сайхан үдшилгийг хийж хагаад тэр тоглолтод нь бас амжилт хүсье. Театрт ажилласан 40 жилийнхэн ойд зориулж тайлбар тоглолтыг хийх гэж байгаадаа баяртай. Ингээ оюунаа гэгчтэй эрүүл их аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье өрөөё. Аялын тасагтаа энэ өрөөнд анх хөл тавьснаас хойш одоо 40 жил болж байна. Үнэхээр би эргэж буцалтгүй оюулаас салаагүй энэ дарамын чатраас ч гараагүй 40 жилийг ардаа үзсэн. Тэгээ сайхан юм болгоны үзүүрт өстө тос гэгчээр миний хамт олон өнөөдөр намайг бас дэмжиж миний одоо энэ ажил хөдөлмөрийн минь үнэлж одоо хөдөлмөрийн алдар өдөр тэмдэглэх гэж байгаад би маш их баяртай байгаа. Ур, сэтгэлийн ур, гарын ур, ухааны ур хэмээх дөрвөн ур тэгш цогцож гимэн төгс төгөлдөр бүтээл төрдөг гэдгээ. Дуртай зүйлийнхээ төлөө их чин зориг тэмүүлэл, цаг хугацаа, залуу насаа зориуллаа даа хэмээсэн үйлчин бүсгүй энгийн нэгэн амьдралаас өгүүлсэн нэвтрүүлэг энд хүрээд өндөрлөж байна. Хүсэл мөрөөдлийн нь өлгий болсон ягаан байшингийнхаа дээвэрт багтаж, хийсэн ажлаараа бахархаж, түүнээсээ ирч хүч авч, урлагийн хүн болох эрхэм нандин бүхнээ биелүүлж, сайхан амьдарч байгаагаараа бахархаж байгаа эглийн эгэл эрхэм таны ажил үүс бүхэн цэцэглэн бадлагч явахын үлзийтэй өрөөлийг өргөж, өнөөдрийн нэвтрүүлгээ өндөрлөё. Урлагийн янжин лам бурхан таныг үргэлжид эвээх болтугай. Зүрхсэчлийн хабиг онгодор хогулдоо нэг бүгдийн мэрэгшил сэтгэлээ сорьяутай бүгдийн тэтгэсэн оврхон цаяатай игээ бурхан чуулсан тайзанда хайртай бид бүхэн театрын Чичээч олдошгүй залуу халуун насны бэ амьдрал урсан хөөрөх алтан тайз минь
итгэсэн орхон заяатай игэм бурхнаж чуусан тайзанда хайртай бид бүхэн театрынхаа Борхон зүрхэн агшааж догтлон жаргадаг буцах гарцгүй бидний мэрэгжил жүжигчин баясах унях бүрдэн улам залуучдаг бусдын хүсвч чадамгүй мэрэгжил жүжигчин Онцагийн баатруудад хувирч хувилдаг онгод ирчил сэндүрдэн итгэн илгэгддэг олон түмнээсэн уран хүртэн хүнлэгдсэн адтай мэрэгжил жүжигчээ